Hi, it's me. 비 яг одоо Сидни хотын airport дээр байна. Тэгээд би бас нэг найзтайгаа байна. Та нарыг танилцуулъя. Сэно. Би Улаанбаатар руу нисэн. So Сиднейгээс Бэйжинг руу, тэгээд Бэйжингээс Улаанбаатар руу. Тэгээд Амина болохоор Сиднейгээс Бэйжинг яваад тэгээд тэнцээ гэр бүлтэйгаа байна. Аялна. So Амина өөрийгөө танилцуулаарай. Okay, би Сиднейд ирээд like 8 сар сурдаг. Ямар мэргэжлэр сурч байгаа вэ? Bachelor of Commerce. Тэгтээ мэргэжлэр сольно. За, Монголыг хэр санаж байна? Хамгийн сүүлд 7 сард Монгол явцсан болохоор нэх амар санахгүй байна. Гэхдээ би Монгол айгүй одоо хамаатан садан найзууд дүүнэртэй ингээд ирж байгаагаа ерөөсөй хэлээгүй. So, тэдрийг ингээд амар surprise хийх юм. I'm excited. Yeah. Сайфт хоёр бүр яг ингээд влог дээр хийгээд суудсан чи цагаа авсан чинь бүр явах цаг болсон. 7:50 болсон байсан. Тэгээд бид хоёр бүр паспорт дээрээ ч шалгуулааг байсан зав ёо. Тэгээ яг өгч шít. За одоо онгоц руу орох чинь. За бид хоёр онгоцсондоо амжиад суудсан шүү. Тэгээд бид хоёр одоо 11 цаг 20 минут нисэн. Тэгээд 11 цаг 20 минут нисэхдээ бид хоёр ер нь бол хэд хэдэн кино үзэн, хөзөрдөн хог бацн хог бацн гэдэг нь хог бацн гэдэг юм уу хов штий хов юм уу хов тэрээс хог cuz like хүн молч яаж ч хог агаас дэс like хог хог байна аа хог бацн за хог бацн шисе хог бацн бит хоёрын хаал ирцэн хаал айд чин амины утсан дээр солонгос киного үзээл ой залууг нь үзүүлэн гинэ. Аа за за энэ одоо хөрөнгө айсан. Аа за. Хана на. Аа за одоо юм ганц юм. Миний мөр аа энэ гай. Эмин нэг тайр одоо унтах чинь. Яг хүн болох унтцсан байна. Good night. Маргааш Бэйжинг дуулцгаая. Hey guys, юу хэвчээн? Би одоо Бэйжингийн airport дээр буцсан. Одоо өглөөний 7 цаг болж байна. Анх Бэйжинд буугаад тэгээ бүр амар дараал, бүр гинт гайхал. Юу илээ гэл тэгсэн чинь ингээл цас орцсон. Би барыг 2 жил цас хараагүй болохоор ингээд амар сонирхолтой байна. Oh my gosh. Я би бүр яг энэ хөтөн байгаа амар утсан байна. Гэтэ амар гоё байна. Цас хараагүй утсан байна. Ирсэн чинь ээж ингээд ханьны шүл байна. За манай аав тэнд видео кофе явуулчих. Харин би болохоор гэртээ ирчээ хаал айдчихээд ус цасанд орчоод тэгээд нэг ээж мэж хаан хувцыг хөлж өмсөр ингээд заа ингээд навшороо уумаа навшороо цаанд ээжийн хөрчөг малгай олоод өмсчлөө. Одоо бүгдээрээ гараад тэгээд ойрхон алхаад манайд Marlax surprise хийнэ. Яг ингээ гараад би төрчих явжсэн чинь аавтай тарлцсан. Тэгээд би аавтай ажилхан байна хүмүүсээ хэлэхээрээ. Би аавтай ажилхан байна. Аав би YouTube-ийн бичлэг хийж байгаа аахгүй юу?
За би явлаа. Бай бай. Баяртай гэрээ. Баяртай. Бай бай. Аав ингэж нэтрэгэд иддэг аахгүй. Энд юм хөөрхөн нохоо байна. Би амар илмэр байна. Ийж болохгүй. Тэг ингээ гадаа гараад ингээ алхажчихтай ингээ уцаа барай камертайгаа яриа явахаар амар сонирм байна заяо. За манайхан би ирч чадлаа. Одоо би ингээ гэрийнхэн гадаа ирцэн байна. Тэг одоо орох чинь. Олох гэж буу юм боллоо шүү дээ. Аа юу вэ? Давид чамд бэлэг ирчихсэн. Ингээд чихэр эндэн яа. За guys, дараачийн surprise хийх хүн бол манай дүү бүрт байгаа. Тэг өнөөдөр ингээд өвлийнхэн концерт олж байгаа. Тэг би ингээд гэрийнхэн гадаа ирчихсэн байгаа байхгүй юу? Тэгэд одоо яг концертоор нь ингээд би үзэж байхад нь тэгээд surprise хийнэ гэж бодож байгаа. Энэ бүртгэ ээж байна. Hi guys. Тэгвэл хоёр одоо явж концертын үзэгч ин бүртөө намайг Монголд ирсэн мэдэхгүй байгаа. Ирэнц гэж бодгоо явж байгаа зү. Юуч мэдэхгүй явж байгаа. Амар гоё цас орж ийн. Манай дараачийн surprise хийх хүн бол хэн бэ? Түүнсгч. Яг л Лука хэд дээр ч хачи хэлсэн тэ хажууд. Яа, мэдсэн юм аа. Тэ хачи бүр надруу. Тэгээ бүр чимээг хаарай. Ань чи чи орох гараг шүүд үнэ хэлсэн ш. Туулж та нар кино мөний үзэн үзэхгүй зүтгэхгүй юм уу гэдэг. Аа, орхон хэлсэн юм ба ш түүгүй. Тэсэн чи дөөг ингээ бүр чи гахаа аа гэсэн чинь аа туулж та кино үзэх юм уу та нар? Кино. Say hi to my vlog. Хуй, за surprise сэн чи яврын. Эй гой. Маш гоосон зэ явж. Тэгсэн. Яг хүн шиг ингээд хүмсэд зураач юм шиг хүмсэхтэй юм шүү дээ. Бид нэр ингээ яг Sky Resort-ийн хажууд амьдардаг болохоор ингээл 5 минут дотор очичихна. Тийм болохоор цанаа өмсөд дуулах болно. Тий, цанаа өмсөд бас уулах болчихсоо. За эхлээ бүртөгийн би хадлалт гэж жижиг замаар явчихъя. Тэгээд номи бит хоёр дараа нь бүртөг энийгээр явуулчаад тэгээд дэшээ авч явах гэж хэлсэн байгаа. За тэгэхээр та нар заа юу? Ийм улаан хувцастай байл би заа юу? Би тэгээ юм хар хувцастай байл бүртөө шар хувцастай байл номи
Энэ хоёр намайг олоход ганцхан асуулцсан. Төөй хоёроо сайн үгээрээ. Номикт хоёр хамт ингээ хөрхрээгээр явна гэж бодож байгаа. Тэгээ би ерөөсөөр хөрхрээгээр яваа гуудцаа учраас бас ч хаяа чинь. Гэтэ сая зайсан гарахад бол ямар ч асуудал байсан. Соо. Тийм байна. За. Ингээ одоо доошо явах чинь. Сайн уу, сайхан байлаа. Гөрөөч гэсэн баярлалаа найзаа. Гой машинтай ихч шүү. За, бака. Баяр тань. Bye bye.